Бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. ВЦ ангилалтай том машины жолооч яаралтай ажилд авна. Утас 99 3 28 6. Дон Боско мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд нарийн бичгийн дарга, галбан хэргийн ажилтан, мэргэжлийн англи хэл заах багш ажилд авна. Утас 46 тэг 9 63 89 16 35 80 99 тэг тэг 66 90. Худалдааны зөвлөхийн ажилд урьж байна. Утас 91 тэг 1 21 29 91 тэг 4 43 73. Орон сууц болон автомашин барьцаалсан бага хүүтэй зээл байнга олгоно. Land Cruiser, Lexus болон Prius 20 30 41 автомашинуудыг унаж явах, дулаан гараж тавих нөхцлөөр барьцаалсан сарын 4% хүүтэй зээл олгоно. Утас 94 тэг тэг 44 48 99 10 44 76. Баянзүрх дүүрэгт байрлал сайн зам дагуу ямар ч зориултаар ашиглаж болох 1800 м квадрат газар дөрвөн объектын хамт яралтай зарна. Бартер хийнэ, байр газар, үл хөдлөх машин оролцуулж болно. Утас 99 99 39 34 94 99 39 34. 29 өрөөтэй 2 давхар 12-ыг харьцах нь 24 хэмжээтэй нийтийн байр, доороо 6 душ, 1 саун, 1 үсчний өрөөтэй, халуун ус бүгд нам даралтаар халдаг. Үл хөдлөхийн гэрчилгээтэй объектыг зарна. Эсвэл найдвартай хүнд удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 88 11 тэг 1 52. 15 дахь хороолол Жуков Цэнгүүр горих хотгоны 5 давхар байрны 3 давхарт хоёр тал руугаа харсан цонхтой дуу чимээ багатай зогсоол сайтай дулаахан 2 өрөө байр зарна. Утас 88 тэг 9 78 69 88 19 71 тэг 7. Баянзүрх дүүрэг Golden Wheel хотхон 5 өрөө 185 м квадрат байр зарна. Утас 99 11 44 79. Гал тогоо тусдаа 3 өрөө байр зарна. Банкны зээлд хамрагдах бүрэн боломжтой зуслангийн хаусаар бартер хийж болно. Утас 99 10 53 56. Зайсангийн оргил худалдааны төвийн замын эсрэг талд байрлалтай Оргил Стар хотхонд 3 өрөө маш дулаахан 7 давхрын 103.7 м квадрат байр хямд зарна. ЖИЖ 50% нь байр машин оролцуулж болно. Утас 99 11 12 88. Бэлгийн хадад зуслан төв замтайгаа ойрхон эрүүл тэгш 0.7 га газартай 7 харьцах 9 хэмжээтэй мансардтай нэг машины дулаан гаражтай амны орон сууцыг зарна. Бүх бичиг баримт бүрэн. Утас 88 11 тэг 5 41 89 11 тэг 5 40. Чингэлтэй Зүрх ууланд зуслан эсвэл амьдрах зориултаар хашаа байшин зарна. 388 м квадрат газартай нүүрэн тал нь блокон хашаатай 52 м квадрат тоосгон байшинтай. Утас 99 10 10 19 99 12 71 69 99 75 36 30. Сонгон-Айрхан дүүрэгт дүүргийн өөдөөс харсан 20-30 м зайтай юм барьж ашиглах боломжтой газрын хэмжээ 380 м квадрат эрүүл тэгш газар байшин 10-ыг харьцах 5 хэмжээтэй байрлал сайтай хашаа байшин зарна. Үнэ 130 саяас сайн ярина. Утас 99 тэг 8 94 68. Төрөл бүрийн ёмкос зэс гуйл хаягдал арматур хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. 99 11-тэй цэвэрхэн дугаар 16 саяас яриад зарна. Утас 95 95 71 тэг тэг. Дон Боско мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв доорх мэргэжлүүдээр элсэлт авч байна. Оёдол бүтээгдэхүүний оёдолчин, барилгын засал чимэглэлчин, автомашины засварчин, гагнуурчин, нарийн бичгийн дарга, албан хэргийн ажилтан, барилгын сантехникчээр элсэлтүүдээ утас 46 тэг 9 63 89 16 35 80 99 тэг тэг 66 90. Ерөнхий боловсролын сурагчдын математик, физик, геометри, монгол хэл, монгол бичиг, хими, биологи, түүх, нийгэм гэх мэт хичээлүүдээр хоцрогдол арилгаж төвшин ахиулах гүнзгийрүүлэх зуны сургалтуудыг тохилог орчинд явуулна. Өөрийн гэгээ сургалтын төв утас 98 тэг 7 55 88 91 19 11 98 99 13 20 74. Оросын холбооны улсад зорчихдоо заавал хийлгэх жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл монгол хэл дээр авах боломжтой. Утас 91 тэг 1 93 97 83 тэг 3 55 55 99 10 87 65. Бүх төрлийн газар шорооны ажил хийнэ. Утас 94 90 94 90. Дүүргэлтийн углуургатай полистирол блок болон энгийн гоёлын углуургатай хашааны блок, хашааны малгайнууд, евро хашаа, эко хавтан, явган болон авто замын бордюр, явган замын хавтан, төрөл бүрийн ялуунуудыг үйлдвэрээс шууд хүргэж өгнө. Утас 95 86 40 40 86 86 40 40 96 86 40 40. Палкаар байшин барина, барилгын бүх төрлийн ажил хийнэ. Үүнд өрлөг шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж. Гүйцэтгэнэ. Утас 99 57 23 29. Хуучны угсармал болон тоосхон барилгад дулаалгын хөөсөн пассаж чанартай хямд түргэн шуурхай хийж гүйцэтгэнэ. Өдрийн нар компани утас 96 10 5 55 94 5 10 55. Чингүн Travel компани Манжуур хот руу 7 хоног бүрийн 4 дахь өдөр Улаан-Уд байгаль нуурын аялал 7 хоног бүрийн 5 дахь өдөр бүр аялуулж байна. Та бүхэн аяллаас өмнө заавал бүртгүүлээрэй. Утас 99-ээр 89 29. Нарлаг аялал компани та бүхнийг Итгэлт хамба Улаан-Уд хот байгаль нуурын 3 шөнө 4 өдрийн аялалдаа урьж байна. Утас 88 1 31 91 99 14 31 91 89 85 45 45. 8 дугаар сарын 10 12 15 18-ны Итгэлт хамба Улаан-Уд байгаль нуурын 3 шөнө 4 өдрийн аялалдаа урьж байна. Аяллын зардал 280 мянган төгрөг. Ингэт тулга компани утас 32 22 50 70 12 22 50 99 11 99 8 94 11 99 38. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торх болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 тэг 1 52 99 38 88 89. Хөвсгөл аймгийн Зайранжамцын алтан хундага бөөгийн увдисаар үзэж бүх талын арга засал хийж байна. Мөн элэгний вирус, хоолой, ходоодны шарх, хавдар эдгэнэ. Утас 99 88 82 69. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, мөнгөн эдлэлүүд, шүр хэт хутга, судар, домб завьяа, савсуулга, гавдар ширээ, бусад эрдэнэ эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 24 29. 99 11-р дугаар Lexus 570 Land 200 үл хөдлөх хөрөнгө барьцаалж үнэлгээ өндөр шуурхай зээл олгоно. Утас 99 11 23 48. 8 шарга валютын захад байрлалтай ногоон тагт ресторантай байрны 2 дугаар давхарт байрлалтай шинэ офис сургалт үйлчилгээний зориулттай байрыг түрээслүүлнэ. 58 м квадрат. Утас 99 27 18 27. Бөмбөр худалдааны төвийн урд хотын төвийн А зэрэглэлд байрлалтай Apex төвийн 1 2 4 5 давхар 13 40 150 м квадрат талбайг хэсэгчлэн болон бүтнээр нь хямд түрээслүүлнэ. Утас 99 98 тэг 8 98 11 10 тэг тэг. Баянзүрх дүүргийн 4-р хороо буюу Жуковт байрлал сайтай 2 өрөө байр яаралтай зарна. Жиж 8% зээлтэй зарна. Утас 96 71 55 88 90 71 55 88. UB Palace-ын хойно Daco 10-ын А байр 2 өрөө 55 м квадрат 2013 онд ашиглалтанд орсон наран талдаа цонхтой дулаахан бүх үйлчилгээндээ ойрхон байр зарна. Үнэ 95 саяас тохироод зарна. Утас 94 43 77 73 96 80 тэг 7 77. Улаанбаатар цувиллын урд Хаваа 5-нд 37 м квадрат 8 давхрын 1 өрөө байр зарна. Утас 90 40 84 48 98 11 69 71. 13 дугаар хороолол 14 дугаар байрны 2 давхарт хуучны угсармал 2 өрөө байр зарна. Утас 90 40 84 48 98 11 69 71. Шинэ Монгол сургуулийн чанх урд 13 дугаар хорооллын 66 дугаар байранд гал тогоо том өрөөний тавилгатай 89 м квадрат 3 өрөө байр дулаан гаражийн хамт зарна. Утас 90 40 84 48 98 11 69 71. Сонгинохайрхан дүүргийн 1-р хороо толгойтод маш эрүүл хөрстэй хоёр айлын 1496 м квадрат газар яаралтай зарна. Утас 99 18 55 71 99 82 36 82. Баянзүрх дүүрэг шар хадны эцэст байрлал сайтай хашаа байшин яаралтай зарна. Худаг буудал сургууль цэцэрлэгтэй маш ойрхон газар төлөвлөлтөнд орсон. Утас 96 71 55 88 90 71 55 88 99 65 20 81. Чингэлтэй дүүргийн 17 дугаар хороонд хашаа байшин зарна. Байшин 5-ыг харьцах 7 хэмжээтэй мансардтай бүх юмдаа ойрхон 23 саяас утас 99 79 тэг 1 тэг 7 96 тэг тэг 57 12. Баянбулаг цусан зуны 2 давхар мөн 1 давхар 1200 м квадрат талбайтай 2 байшин газрын хамт зарна. Утас 90 40 84 48 98 11 69 71. Энэтхэг улсын мэдээллийн технологийн Aptech Worldwide сургалтын төвийн Монгол дахь албан ёсны салбар намрын ээлжилт элсэлтээ авч эхэллээ. Бүртгэл даваагаас баасан гарагт 9-өөс 20 цаг. Утас 11 32 86 90 99 14 85 72. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж, системийн суурилалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл оношлон засварлана. Оригинал програм хангамж лицензтэй вирусын програм суулгаж сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 99 3 88 35. Гурил зуурч 2-оос 3 минутанд 8 төрлөөр хэрчиж гаргадаг бүрэн автомат машин бөөний үнээр зарна. Утас 99 99 93 24. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.